Сүхбаатар аймгийн баруун урд хотноо Улсын физикийн 31-р олимпиад 2018 оны 4-р сарын 24-нөөс 29-ний өдрүүдэд Жанжны нутгийн Хемер Урандор анх удаа зохион байгуулагдаж байна. Ерөнхий зохион байгуулагч Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам. Улсын физикийн олимпиадын хороо. Сүхбаатар аймгийн засаг даргын тамгын газар. Хамтран зохион байгуулагч Монгол Улсын их сургууль. Монгол Улсын боловсролын их сургууль. Шинжлэх ухаан технологийн их сургууль. Сүхбаатар аймгийн боловсрол соёл урлагийн газар. Шинжлэх ухааныг дэмжигч. Шинжлэх ухааны академи. Физик технологийн хүрээлэн. Монголын физикийн нийгэмлэг. Физик байгалийн ухаан боловсролын төв.